Тийм учраас би та бүхэнд эзний дамжуулж байгаа үгийг бас хэлж өгөхийг хүсэж байна. Тэгээд энд цөмөр хамттай Йохан 11-ийн 40-р эшлэлийг уншъя. Йохан 11-ийн 40. Есүс Мартад, хэрвээ чи итгэвэл Бурхны алдрыг харна гэж би чамд хэлсэн бус уу гэлээ. Амен. Айгүй товчхон богинохон. Хэрвээ чи итгэвэл Бурхны алдрыг харна. Тэгээ Есүс ямар хүнд энэ үгийг хэлж байгаа вэ? Хайртай ахыгаа алдсан, уу гашууд автагдсан, итгэл найдваргүй болсон байгаа тэр эмэгтэйд Есүс хэлэхдээ хэрвээ чи итгэвэл Бурхны алдрыг харна. Тэгээ бидэнд Есүс энэ үгээрээ дамжуулж юуг сануулж байгаа вэ гэхээр бидний итгэлийн хүмүүс шүү та нар гэдгийг сануулж байна гэж ингэж бодож байна. Тэгээ бид итгэх хэрэгтэй. Итгэлгүйгээр түнд таалагдах боломжгүй гэж Библиэлд хэлсэн байдаг. Тэгээ Есүс байдаг гэдэгт таныг итгэсэ гэж ингэж хүсэж байна. Бурхан байдаг гэдэгт итгэсэ гэж таныг хүсэж байна. Би гим нүгэлтэй боловч Бурханы нэгүүлсээр би аврагдсан гэдэгт итгэсэ гэж би таныг уриалмаар байна. Амен. Яагаад гэвэл итгэлгүйгээр таалагдах боломжгүй. Итгэлгүйгээр аврагдах боломжгүй. Итгэл бол бидний Бурханаас бидэнд боломжтой болгож өгсөн авралыг хүлээж авах тэр зүйл юм. Гэхдээ бидний амьдарч байгаа энэ дэлхий бол дэндүү хэргэлзээ, дэндүү санаа зовнил, дэндүү завгүй байдал бас бидний үн цэнийг үргэлж өөр зүйл рүү татан чангах сорилт дүүрэн дэлхий дээр бид нар амьдарч. Тэгээд бид нар магадгүй яг энэ зуны кемпийн үед ч юм уу эсвэл яг амьдралд хэцүү зүйл тохиолдох үед Бурхан бидэнд туслахад тэр ивэлийг хүртсэний дараа ч юм уу бидэнд итгэл бий болдог. Харин амьдрал үргэлжлэх үед бид нар нэг мэдсэн чинь заримдаа итгэлээ мартсан байдгийг. Итгэлээ орхисон байдаг. Тэгээ юунд итгэж байгаагаа ч заримдаа мартчихсан явж байгаа тийм үеуд бидний амьдралд байдаг. Хэдийгээр би пастор боловч хэдийгээр би сүм чуулганд одоо олон жил хамрагдж байгаа боловч надад ч гэсэн эргэлзэх, надад ч гэсэн итгэлээ дахин сэргээх ёстой тийм үеуд тохиолддог. Тэгм учраас би та бүгдэд Есүсийн нэрээр урамшуулмаар байна. Хэрвээ бид итгэвэл Бурхны алдрыг харах болно. Амен. Тийм учраас сүмөр хамтдаа итгэлийн хүмүүс болцгоо. Тэгэхээр би яг энэ хэсэгтэй холбоотойгоор 3 Т үсгээр ихэлсэн та бүхэнд сануулхын тулд амрахнаар 3 Т үсгээр ихэлсэн үгээр би энэ номлолыг үргэлжлүүлэхийг хүсэж байна. Тэгэхээр ер нь эрдчүүд бид нар ихэнх тохиолдолд гэрээсээ гарахтаа хармаандаа ингээд нэг юм шалгаж тэмтэлж үздэг. Ямар зүйлсүүдийг шалгадаг вэ? Төрөвч, төлхүүр Т үсгээр ихэлсэн байхгүй дандаа. Төрөвч, тэлхүүр, телефон байхгүй юу? Утас тий. Тэгэхээр яг энтэй адилхан би 3 Т үсгээр ихэлсэн үгийг та бүхэнд бас сануулхыг хүсэж байна. Тэгэхээр эзэн бидний нэгдүгээр сануулж одоо бидний битгий мартаасаа гэж хүсэж байгаа зүйл бол Т үсгээр ихэлсэн үг байх нь шүү дээ. Энэ бол талрах. Цөмөр хамт хэлгүү талрах. Тэгээ бидний яагаад бидний эзэн талрах ёстой юм бэ? Тэгэд өнгөрсөн юу болсон бэ? Энэ зүйлийг битгий мартаасаа гэж эзэн хүсэж байгаа юм. Өнгөрсөн амьдрал бид нар яг хэн байгаад яаж явах үедээ аврагдсан бэ? Бид нар ямар хэцүү зүйлүүдийн дундор туулан гарах үед эзэн бидэнд хань өмг төшиг болж биднийг хайрлаж, биднийг зоригжуулж, биднийг урамшуулсан бэ? Тэрийг бүү мартаач. Тэр зүйлийнхээ төлөө талархаач гэж эзэн бидэнд сануулж байна гэсэн үг. Амен. Тэгээ бид нар бас дэндүү завгүй амьдрал дундаа тээ болдог юм болдгоор л болцсон юм шиг заримдаа боддог. Тэ заримдаа юу гэдгийг нөгөө юу болсон ямар хэцүү дундор туулан гарснаа мартсан явж идэг. Тэ харин эзэн өнөөдөр энэ үгээр дамжуулж бидэнд танд бас сануулхыг хүсэж байгаа зүйл нь чи ямар байснаа хаанаас одоо хаана ирчээд байгаагаа энэ зур юу туулан гарснаа санаж миний чамд өгсөн нэгүсэл бүрийн төлөө талархаасаа гэж эзэн сануулж байна гэж би хүсэж ойлгож байна. Амен. Тэгээ цөмөр хамтдаа Ром 1:21-ийг уншъя. За Ром 1:21-р эшлэл дээр ингэж хэлсэн байна. Хэрвээ бид Бурхны өгсөн ивэлийг мартах юм бол юу болдог вэ гэхээр Ром 1:21 ингэж байгаа юм. Тэд Бурхныг мэдсэн атлаа Бурхан гэж түүнийг алдаршуулсан ч үгүй, түүнд талархал өргөсөн ч үгүй, тэгээд ч тэд бодол санаандаа хоосорч ухрахгүй зүрх нь харанхуу болжээ гэж. Тэг нэгэсэндээ бид Бурхан бидэнд юу хийж өгснийг талархаж түүнийг тэ дурсан ярьж гэрчилж ярьж байхгүй бол юу болдог вэ гэхээр бид нар бардам бид нар үл тоомсорлогчд болчдөг. Тийм учраас Бурхан бидэнд сануулж хүсэж хэлж байгаа үг маань битгий мартаарай. Талархаж яваарай гэж хэлж байна гэсэн үг. Амен. Ямар нэгэн зүйл санагдж байгаа бах те. Нэр би бас нэг тийм үеүдэ мартчихсан явж байгаа юм байна шүү. Тэгээ Бурханы нэгүсэл үнэхээр сайн. Тэр бидэнд сайнэр хандаж бидний хүн төсөөг даван туулах өнөөдрийн ийм байдалд ирэх боломжийг өгсөн байна. Эзэн талархацгаая. Амен.
За хоёр дахь төгс хэр ихэлсэн үг нь болохоор би юу гэж хэлэх үсэж нүх хэр твч. Ягаад гэвэл талрах гэдэг бол өнгөрсөн цаг хугацааны тухай. Бид ямар зүйлийг үзэж туулсан, эзнээс ямар ивэл авсан зүйлийн тухай ярьж байгаа. Харин одоо твч гэдэг бол одоо үеийн тухай би ярих үсэж чинь гэсэн. Яг одоо та ямар асуудал дундуур, ямар нөхцөл байдал дундуур явж байгааг би мэдэхгүй. Магадгүй энэ цөмөрөө аз жаргалтай сайн сайхан харагдаж байгаа. Гэхдээ та нартай бид нар мэдэн штэ. Биелээс биелийн хооронд л тэгэл маш их ажилтай, маш их ачаалттай, стресстэй. Тэгээ одоо бас ямар ийм хэцүү байна, тийм байна гэж хүн болгонд өөрийгөө яриад яваад байлтай биш. Гэл ингээл явж байгаа. Харин эзэн бидний юуг сануулж байгаа гэхээр твч гэж. Одоо байгаа энэ зүйл чинь мөнхийх биш. Одоо магадгүй хэцүү зүйлийн дундуур явж иж болно. Гэхдээ цаг нь болох үед дуусах болно. Амен. Тийм учраас твчээрэй гэж эзэн өнөөдөр урамшуулж байна. Яг би болдгийм үү гэж бодож байгаа нэг хүн, хин нэг хүн байгаа бол яг тэр хүнд хандаж эзэн болж болохгүй харин төвчээрэй гэж хэлж байгаа гэж итгэж байна. Амен. Тийм учраас бууж өгмөр санагдж байгаа, болимор санагдж байгаа бол төвчцгээ. Жохон төвчвөл, өшөө нэг жохон төвчвөл сайхан цаг ирэх болно. Ардан бид гарах болно. Сайн үр дүнд хүрэх болно. Амен. Тийм учраас өөрөө өөртөө хэлэхгүй те би төвч болно. Одоо хэцүү байгаа ч удахгүй энэ үе дуус болно. Амен. Үнэхээр тийм зүйл болно шүү. Христ бидний төлөө ямар их зовлон амсныг цөмөрөөр санцгаа. Би үргэлж ингэж боддог. Есүс Христийг Понти Пилатын өмнө авчирхад ямар хэцүү байсан бол гэж. Ягаад гэвэл Есүст ямар ч буруу хийсэн зүйл байхгүй байхгүй. Та нар яг тэгж ямар ч буруу зүйл хийгээгүй мөртлөнгөөсөө гүтгэгдэж, эсвэл буруутанд тооцогдож, тэгж буруутгагдах тийм мэдрэмж авчихсан уу? Заримдаа өдөр тийм зүйлд ордог тий. Тэгэнгүүт бид нар бүр дургу үрдэг үсттэй. Уур хүрдэг үсттэй тий. Тэгээд нөгөө нөхдөдтэй бол бүр өстэй нёгийг үзээд гармаар санагддаг үсттэй. Харин Есүс тэгэхэд тэр ямар ч нүгэл хийгээгүй. Тэгээд түүнийг буруутгаж, түүнийг модон загалмай цовдлох шийдвэр гаргахад Исаия номд хэлсэнчлэн тэр нядлагдах гэж байгаа хонь мэд чимээгүй байж тэр бүх зовлон бэрхшээлийг туулан гарсан юм а гэж. Тэгээ би яг Есүсийн зовлон туулан гарсан тухай бодохдоо ингэж төсөөлдөг. Тэр Иерусалим хотын гудамжаар нүцгэн шалдан модон загалмаг үүрээд явж байх үедээ тэр болчмоор санагдчихсан баг. Тэр хайчмаар тэг модон загалмаг болиё гэдээ ингэ шидчмээр санагдчихсан баг. Гэхдээ түүний бодол санаанд миний бодлоор та байсан. Хэрвээ би энэ модон загалмаг үүрэхгүй бол та бас би мөнхийн зовлонд үрд мөнх зоох байсан. Тэгээ энэ зүйлийг Есүс бодохдоо тэр ичхүүрийг, тэр өвдөлтийг, тэр ганцаардлыг, тэр ад үзэлтийг төвчж чадсан гэж би боддог. Тэм учраас Есүс Христ модон загалмай дээр цовлогдсон алагдахтаа ч гэсэн хэлсэн үг нь гүйцлээ. Юу гүйцээсэн бэ Есүс? Түүнд итгэгчдийг бурхны хүүхэд болох тэр боломжийг би болгох энэ ажлыг би гүйцэд сайн хийлээ гэж Есүс хэлсэн. Энэ тухай Иохан 1:12 дээр өөрийнх нь нэрд итгэгч бүрийг бурхны хүүхэд болох эрхийг тэр өгсөн юм а гэж хэлсэн. Өнөөдөр та Есүст итгэж байна уу? Есүс бол Христ амьд бурхны хүү мөн гэдэгт итгэж байгаа нэгэн бол бурхнаар аврагдсан нэг юм а. Та Есүс бол Христ амьд бурхны хүү мөн миний төлөө тэр модон загалмай цовлогдсон алагдсан түүний үхлээр би золигдсон. Түүний өвдөлтөөр би эдгэрсэн, түүний оргигдлоор би бурхан дотор олдсон гэдэгт та итгэх ёстой юм аа. Энэ итгэл нь биднийг мөнх амьд түргэнэ. Амен. Амен. Энэ итгэл танд байгаасай. Есүс тэр модон загалмайг бүрж тэр ичхүүр дундуур явах үедээ миний тухай бас яг таны тухай бодож ирсэн. Тэгм учраас тэр твчж чадсан. Тэгвэл цөмөр хамтдаа яг өнөөдөр бидний амьдралд бас твчих хэрэгтэй тийм зүйл байгаа. Тэгээ би таныг төвчээсэ гэж гуйж байна. Don't give up. Сүмбэр хамтдаа 2 дугаар Тимот 2 дугаар Тимот 4-ийн 5 дугаар шүлгийг уншиж өгвөн эндээс. Харин чи бүгдэд саруул ухаантай бай, хэцүүг төвч, сайн мэдээд илгэрүүлэгчийн ажлыг хий, үйлчлэлээ гүйцэтгэж хэлсэн ба. Амен. Тэгээ чи бүгдэд саруул ухаантай бай,
Хэрвээ хэн нэгэнд бид нар гомдох юм бол, хэн нэгэнд уур хурах юм бол, одоо би яагаад ийм байгаа, яагаад заавал надад гэж интэрлэгсэн иймэрхүү бухимдалтай бодлууд бидэнд бий болчих юм бол бид саруул ухаанаа алдчихдаг. Саруул ухаанаа алдсан үед юу болдог вэ гэхээр төвчээргүй болчихдог. Тийм учраас цөмөр тэр бүх бодлуудыг хоош тавиад би төвчнэ гэж шийдээсэ гэж ингэж өсөж байна. Эхний тэ үсэг юу байлаа? Талрах, хаана байснаа, юун дундуур гарснаа, яаж явснаа, эзэн яаж тусалсныг санаж талрах. Амен. Хоёр дахь нь юу вэ? Төвч. Бууж өгмөр санагдаж байгаа, квит хиймэр санагдаж байгаа тэр бодол, тэр нөхцөл байдлаа төвчээрээ. Амен. Гурав дахь нь тэмц. Тэмүүл гэж хэлхийг хүсэж байна. Энэ бол ирээдүйн цагийн тухай. Эхнийх нь өнгөрсөн цаг байсан. Тэвчих нь одоо цаг. Харин ирээдүйн цаг руу бид явах ёстой вэ? Тэмцэх ёстой, тэмүүлэх ёстой юм аа. Ямар ч хүсэл мөрөөдөлгүй байж болохгүй шүү дээ. Тэ? Бидэнд хүсэл тэмүүлэл байх ёстой. Маргааш юу болохыг бид нар мэдэхгүй. Бидний хинэн ч өөрийнхөө амьдралд тэ хэдхэн хугацааны дараа юу болохыг мэдэхгүй. Сая ковидоос хойш манай цуглааны 2-3 сайхан залуу манай цуглаанд явжсэн надаас дүү залуучууд сайхан ажилтай, сайхан бизнестэй, гэр бүл нь тэг яг үр хөвгтэй болоо сайхан явжсэн залуучууд өнгөрцөс харамсалтай. Тэг тэдэнд маш сайхан мөрөөдлүүд байсан, тэдэнд маш сайхан төлөвлөгөөнүүд байсан. Тэд нар бас тэр зүйлийнхээ төлөө маш хичээнгүй ажиллаж амжилт хийсэн. Тэгээ тэд нар залуу байсан учраас, хүчтэй байсан учраас тэг хорвогийн мөнх бүсийг гинт тэгээд үзүүлчихнэ гэж бид нар юуроос төсөөлөөгүй. Харин зүгээр л суугаад газраас одоо доор явган сууж байгаа юм хийж байгаа босоод өндийгөл харваад тэгээд өнгөрөвсөн. Эсвэл унтаад тэгээд дахиж хэрэггүй. Дэндүү гунигтай, дэндүү аимшигтай үхэл үнэхээр бидэнд хол биш. Би багхан залуу байхдаа, хүүхэд байхдаа бол амьдрал дуусахгүй юм шиг ямар урт юм бэ, удаан юм бэ гэж боддог байсан. Тэгээ нэг 30-40 рүү дөхөөд ирэх үед амьдрал бас хурдан юм а гэдэг ойлгож эхэлсэн. Одоо ингээд 50 хүрч ин тэгэнгүүт 50 мили хурдтай доошо уруудах чинь шаардагдах чинь бас хурдан юм байх шүү гэж бодчих. Амьдрал айгүй богинохан санагдаж байна одоо. Бага залуу байхдаа хизээч үхэхгүй юм шиг боддог байсан бэ. Харин одоо хизээч байж болох юм байна гэж боддог бас. Тийм учраас хэдий тийм ч гэсэн бид итгэл дотроо ирээдүйн сайн сайхны төлөө тэмцэх ёстой юм аа. Амен. Тэгээ оо хизээч дуусчих юм билэ гэж бодоод зүгээр ингээд суугаад байж болохгүй юм чи одоо. Цөмөр хамттай хүсн тэмүүлэх зүйлтэй байцгаая. Тэгээ тэр зүйлийнхээ төлөө тэмцдэг байцгаая. Та яг юуг хүсэж, та яг юуг тэмүүлж байгаа вэ? Таны тэр хүсэл тэмүүлэл дотор Христ байна уу? Таны хүсэл тэмүүлэл дотор таны чуулган багтж байна уу? Бид нар бас заримдаа яг бидний мөрөөдөл бурхангүй байдаг. Төсөөлөл дотор чуулган маань байхгүй байдаг. Харин бид нар юу боддог вэ гэхээр бид нар би тэгмээр байна, би ингэмээр байна, би тийм юмтай болмоор байна. Ахын дүүс минь бидний хүсн тэмүүлэх ёстой зүйл бол эд хөрөнгө биш. Тэгээ бидний хүсн тэмүүлэх ёстой зүйл бол юу юм? Одоо мөнгө төгрөг биш. Харин бидний хүсн тэмүүлэх ёстой зүйл бол бурхантай хамт байх явдал юм аа. Бид юунд ч дундуур явж магадгүй. Тэ? Бид нар хэр хугацаанд энэ дэлхий дээр тоос хөдлөх хөөмтөхгүй. Гэхдээ бидний төгсгөл хаанд байгаа вэ? Эзэн дотор. Ягаад гэвэл Есүс итгэгч бүрийг Бурхны хүүхэд болох эрхийг тэр өгсөн. Тэ? Тийм учраас бид Бурхны хүүхдүүд, Бурхны хүүхэд болсон хүний хувь тавилан бол мөнх юм. Тийм учраас цөмөр ингээ бидний хүсн тэмүүлэх ёстой зүйл маань мөнх юм шиг маа. Амен. Тэгээ нэг ойнгой байдаг шүү дээ. Мөнхийн улс тэр нэг нөхөр амар том уут үрээд яваад ирсэн. Тэгсэн чи үүдэнд нь Петр яхаа хоёр зогсож байна нэ. Юу байгаа юм бэ наад чи мөнхийн улс руу иймэрхүү юм авч ордгоо шүү дээ гээл тэгсэн чи. Би бүх насаараа цуглуулсан юм юм аа. Өчлөд оруулчихлаа та тэхүү гээл гоёж. Юу байгаа юм гэсэн чи нөгөө хүн чи. Тэгэл амар том уутаа юм буулгаад нээсэн чи алт байсан. Тэгсэн чи Петр энэ замын хар авчирсан байхаа яах гэж байгаа юм бол гээ. Ягаад тэгэхэр Библиэлд мөнхийн улсад те алт алтан замтай байх болно гэж хэлсэн байгаа шүү. Тэгээ бидний хувьд өнөөдөр ингээл алттай болохын тулд алт бол одоо юу гэдгийг валютын ханшийг тогтоодог гэж тэгээ дэлхийн банкнууд Монгол банк ингээл алтыг цуглуулаад тэрүүгээрээ хэн хүчтэй улс вэ гэдгээ үзэл явж байгаа шүү. Харин мөнхийн улсад очисон чинь нөгөөтг нь харсан энэ замын араа аваадэрсэн байх яах гэж байгаа юм бол. Тэгээ бидний хувьд бид нар яг зөв зүйлийг ойлгож, зөв зүйлийн төлөө хүсэн мөрөөдөж тэмүүлж амьдарцгаая.
Тэг мэдээж та бид бүгд л өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтөд тэмүүлэлтэй байгаа. Харин бидний энэ хүсэл тэмүүлэл дотор Христ байхгүй бол, тэ? Мөнхийн ус байхгүй бол, чуулган байхгүй бол энэ хоосон болох болно. Тэг учраас би таныг зөв зөвлийн төлөө хүсэн тэмүүлээсэ гэж урамшуулмаар байна. Амен. Ямар гурван тэмүүлэлээ? Нэгдүгээр талрах, хоёрдугаар тэвч, гуравдугаар тэмц. Тэг чүмөр хамтдаа эзэн дотор түүний бидэнд хийж өгснийг талархан дурсан санж, бас түүний өгөх хүч чадлаар одоо нүүр тулж байгаа асуудлуудаа төвчин давж, бас түүний хүсэн түүний төлөө тэмцэж амьдарцгаая. Амен. Тэгээ би та бүгдийн төлөө эзнээс залбирч үгэй.